Өнөөдөр нэгдсэн үндэсний байгууллагын ерөнхий асамблеан 2003 оны тогтоолоор төрийн албаны өдөр тохиож байна. Тус өдрөөр төрийн байгууллагуудын үйл ажиллагааг сурталчлах өдрлөгийг зохион байгуулж байгаа юм. Үүний хүрээнд аз хур номын их дэлгүүртэй хамтран номын үзэсгэлэн дэлгэж, Төв аймгийн онцгой байдлын газар, мэргэжлийн эхлэлтийн газар, төрийн үйлчилгээний нэгдсэн төвтэй хамтран иргэдэд сургалт мэдээлэл зөвлөгөө өгч ажиллалаа. Мөн иргэдийн дунд танин мэдхүүн анха тэмцээнд зохион байгуулсан байна. Манай хилтэс үйл ажиллагаагаа сурчлахын зэрэгцээ одоо манай хилтсийн харьяа онцгой байдлын газар иргэдэд одоо гамшиг гал түмрээс сурчсан сэргийлэх өөр усны аюулаас болгоомжлох чиглэлээр сургалт одоо зохион байгууллаа. Мэргэжлийн хяналтын газар одоо төрийн хяналтын тухай хууль тогтоомжийн хэрэгжилтийг орон нутгийн хэрхэн хангах уу, хэрхэн зохион байгуулах уу энэ чиглэлээр сургалт зохион байгууллаа. Мөн одоо хөдөлмөрийн аюулгүй ажиллагаа хамтын ажиллагааны чиглэлээр сургалт зохион байгуулсан. За үйлчлэгээний нэгдсэн төв бол одоо төрийн үйлчлэгийг иргэдэд хэрхэн хөнгөн шуурхай хөрөх вэ? За 2020 онд манай аймаг улсад анх удаага e-Mongolia системийг 26 суманда аймгийн төв үйлчлэгийн нэгдсэн төвдөө нэвтрүүлсэн. За энэ системийн ашиглалтын үйл ажиллагааг хэрхэн сайжруулах вэ? За мөн e-Mongolia application гэдэг утасны application байгаа. Энэ application-ыг хэрхэн ашиглах вэ? Энэ өдрөлх цугулсан иргэд төрийн албаа агчдад энэ талын сургалт зөвлөгөө мэдээлэл бас өгсөн ийм өдрөлөг зохион байгуулагдаж байна. За мөн төрийн албаагчд иргэдэд одоо төрийн албанд одоо хэн одоо санал хүсэлт гомдлоо аргач шийдвэрлэх үү? За төрийн албаны мэдээллийг ямар суугаар одоо яаж авах вэ? За мөн одоо төрийн албартай холбоотой хууль тогтоомж дөрөн зөрмийн талаар зөвлөгөө мэдээлэл өгч ингэж ажиллаж байна. Аймаг бол нийт одоо 211 байгууллагын 5080 төрийн албаагчтай гэж 2021 оны жилийн тоогоор одоо ийм тоотой байдаг. Тэгээд эдгээр төрийн албаагчт маань өнөөдөр бас баярын өдрөө тэмдэглэж байгаа бүх төрийн албаагчтай баярын мэнд төвшүүлье. Төрийн ажлын төвшин сайхан одоо иргэд олон түмэндээ төрийн ажлаа сайхан хөнгөн шуурхай өргөсөн ийм байх болтугай гэж хүсч ирэв ёо. 2021 оны жилийн эцсийн байдлаар Төв аймаг 94042 хүн амтай, үүнээс 15 түүнээс дээш насны 64300 иргэн байдаг бол 35200 ажиллах хүч бүхий нөөцтэй, үүнээс 5080 иргэн төрийн албанд ажилладаг буюу ажиллах хүчний 14.4% байдаг байна. Мөн 211 төрийн байгууллага байдаг бөгөөд үүнээс хүс юм байдлаар авч үзвэл 26.29% нь эрэгтэй, 73.7% нь эмэгтэй байдаг байна.